За, hello guys. Тэгэхээр Minecraft-ийн кино удахгүй гарах гэж байгааг та нар мэдж байгаа байх. Тэгээд саяхан шинэ буюу хамгийн сүүлчийн трейлер нь гарсан байна. Тэгээд бүгдээрээ тэр трейлерүүдийг хамтдаа үзцгээе. Тэгээд энэ кино нь болохоор 4 сард нээлттэй нь. Тэгээд 4 сард нээлттэйгээд кино театрууд дээр цацагдаад явах юм шиг байна. Энэ кинонд болохоор зөвхөн яг ориг Minecraft-ыг биш, энэ та нар мэдэнтэй дөрвөн төрлийн Minecraft байдаг. Тэгээд энэ дөрвөн төрлийн Minecraft-ыг дөрвөн төрлийн багтаахыг хичээж хийсэн кино гэсэн. Тэгэхээр би ингээд зарим нэг мэдэхгүй хүмүүст нь тайлбарлаад өгье л доо. Эхнийх нь болохоор ингээд Minecraft Legends гэж байгаа. Тэр нь болохоор ингээд чи баатар болоод ингээд Minecraft-ын ертөнцийг аврах хэрэгтэй байгаа юм. Хамаас ирсэн piglin-үүд ингээд энгийн ертөнц рүү гэх юм уу одоо дайрж орж ирдэг. Тэгээ ингээд цэргийн бааз маазаа бариад ер нь бол цэрэг удирдаж хамтдаа байлдаж явдаг. Тиймэрхүү төрлийн Minecraft байгаа. Тэгээ хоёр дахь нь болохоор Minecraft Dungeons гэж байгаа. Энэ болохоор Dungeons-аар буюу одоо агуугаар явдаг гэх юм уу да. Тэгээ бас юм цамхаг мамхагтай. Тэгээ дээрээс нь хүн дээрээс нь харж тоглодог. Тэгээ бас найзуудтайгаа холбогдоод ингээд Dungeons-уудаар ингээд аялж үе давдаг ийм тоглоом байгаа. Харин гурав дахь нь болохоор энэ Minecraft Story Mode гэж байгаа. Энэ болохоор яг л одоо нэг үйл явдал нь кино шиг гараад тэгээ тэр кинон дундаа ингээд тоглодог. Тиймэрхүү тоглоомнууд идэв штэ. Яг тэрнтэй адилхан ингэж үйл явдал дундаа ингэж бас тоглодог ийм төрлийн одоо кино шиг л Minecraft гэх юм да. За, тэгээ дөрөв дэх нь болохоор Minecraft Earth гэж байгаа. Энэ болохоор Minecraft-ийн утсан дээрх тоглоом байгаа. Тэгээ энэ болохоор яадаг тоглоом вэ гэхээр бодит амьдрал дээр ингээд Minecraft-ийн ертөнцийг ингэж барьж тоглодог. Тэгээ зөвхөн ингээд утсан дээр чинь л харагдана. Хоосон орон зайд ингээд Minecraft ертөнцийг бариад утсаараа ингэж тоглодог тийм тоглоом байгаа. За, тэгээд энэ дөрвөн тоглоом дөрвүүлээ нийлээд саяны кино бүтсэн болох учраас ингээд мэдэхгүй зүйл гарч ирж байвал энэ дөрвөн тоглоомоос аль нэгнээс нь ингээд гарч ирсэн зүйл байна гэдээ ойлгож болно. За, тэгэхээр одоо бүгдээрээ трейлерээ үзцгээе. За, энэ бол яг хамгийн сүүлд гарсан хамгийн сүүлчийн трейлер нь байна. Яа, шууд төрчихдөг ээ. Хөөрхөн. Оо, хувинтай ус хэрэглэнэ. Вау. Энэ хувинтай ус хэрэглэдэг санаа нь бол үнэхээр янзтай байлаа. Кинон дээр гаргадаг нь. Шууд Diamond сэлэм. Yeah, most of it. Hola. That thing doesn't understand a word you're saying. We're talking. Би ярилцаж байна. Here was perfect. Эндхийн амьдрал төгс байсан. One day Нэг өдөр хүртэл we came across the Nether. Недертэй тааралдсан. A place with no joy or Ямар ч баяр баясгалан бүтээл цэцэглэгээгүй газар гэнэ. What are you making? Чи юу хийж байгаа юм гэсэн чинь. <gasps> Хүү шууд алчихаж байгаа юм уу? This beautiful world and everything in it will wither and die. Ой, тэр зомби ямар эвгүй юм бэ? Vaya con Dios. Гэтэ айгүй үнэмшилтэй л юм л та. Brother, No, it doesn't. To look at her. It does. If we want to save this world, creativity is key to survival. Now what? Elytra wingsuits. Йоо, далавчтай болсон. Those things work, right? Absolutely. Өөрөө эхэлж түлхэнгуутаа дараа нь асуудаг те, зүгээр үү гэх юм. I got something for you. I love luau's. Яа, энэ гоё кино болох юм шиг байна. Яа яа. Oh my gosh, I'm so sorry. яа. Уучлахгүй ууч нэмэргүй байна да. Яа, Redstone энэ тэр аймар үнэмшилтэй. Ар детальтай сайн хийсэн. You want me to fight the chicken? Би дахиад тулалдах юм уу? Chicken jockey. Дахиад морьтон гэнэ үү? Хөөе байж та, энэ ихтэй зомбийн хүүхдэлтэй. Гэтэ энэ яг Халк шиг харагдаад байгаа. Энэ яг ерөөсөө зомби шиг харагдахгүй байна. Яг хамрын нийс тооцох юм бол. Тэрнээс яг Халкийн хүүхэд шиг л харагдаж байна. Яа, үзэхнэ үзэхнэ. What? Энэ жинхэнэ ертөнцөөр юу хийж явж байгаа юм бэ? Oh my Villager. God. Oh my God. Are you all right? Your head is huge. Чи толгой чинь том юм а тэгш. Үгүй, толгойноос нь гадна энэ юуг нь харалт, хамрыг нь харалта. Энэ яаж юм мэддэг юм бол? Тэгснэ хөмсг нь, за хөмсг нь ч угаасаа ийм л хөрвөлээ тэгэл та угаасаа нийлцэн. Тоглоомныхаа дагуу л байгаа л да. Гэтэ яаж ер нь юм мэддэг юм. Тэгээд дээрэс нь чихийг хар даа. The fuck. Ийм том толгойнд ийм жижигхэн чих. Аймар гоё хийсэн байна. За, 4 сарын 4-нд гарах юм байна. I am Steve. As a child, I yearned for the mines. But something always got in the way. За, намайг бол Стив гэдгээ. Би тэгээд багасаа ингэж ер нь уурхай ухах дуртай байсан гэнэ. Даан ч ингээ ямар нэгэн зүйл надад үргэлж сайн болдог байсан. Strong. So. One day, I started digging За, тэгээд том болоод нэг өдөр ингээд ухаал эхэлсэн юм байна. Until I found За, тэгтэл ингээд за тэгээд ийм цэнхэр портал үүсгэдэг зүйл болоод Minecraft ертөнцөд ирсэн юм байна. As long as what you imagine can be built out of blocks. Йоо, аймар аа, ингэж барьдаг бол. Йоо, шууд нохой болж шин. Where are we? Wait, who are you again? Garrett the Garbage Man Garrison. Gamer of the Year 1989. Whatever. I barely think about it. Welcome to the overworld. Anything you can dream about here, Йоо, redstone штэ. Аймар детальчилж хийсэн шүү дээ. Ее. This place makes no sense. Шарсан дахиад шууд ингэж хийдэг аа. Don't I know it? There are dark forces who want to destroy this world. За, Minecraft Legends-ийн манга. We need to create something amazing. Let's go to the stash. За, байж та энд юу юу вэ харъя. Хальт харчих л та. За, энд алтан дуулга байна. Энд golden carrot байна. Magma block байна. Potions байна. Пуужингууд байна гэх мэтчлэн. Энэ дахиад зөндөө golden carrot, pumpkin head, булууны толгой энэ тэр. Аймар гоё хийсэн шүү дээ. Эднүсийг гэхдээ кино хийж байгаа үедээ харуулж ирсэн эднүс нь яг жинхэнэ юм билээ. Яг гар аргаар хийсэн. What's this junk? An ender pearl. Teleports you to wherever you throw it. Yeah, right. Энэ яа тийм гэсэн. Чамайг шидсэн газар руу авч чадна. And that was the only one I had. No biggie. Oh yeah, there's one more thing you need to know. Great. Now it's dark. That feel quick to anyone else? Зэ харанхуй болохоор одоо зомбинууд гарч ирлээ. За, саяны болохоор эхнийх нь трейлер юм аа. What the hell? Anything you can dream about here, you can make. Who are you? I am Steve. Бат энэ чинь гэхдээ нөгөө ертөнцөөс Okay. жинхэнэ ертөнцөөс ирээгүй юм уу? Хүний ертөнцөөс. Тэгсэн мөртлөө Minecraft-ийн Steve гэдэг юм. Одоо юу ч л уншиж ажиллаад байж байна. We first started talking about making a movie over a decade ago. We really wanted to honor the world. It was super fun to see everything, all the details. Тэр эдгээр яг And I жинхэнэ can't wait байгаа. to see it all come alive on the screen. It is an open Йоо. world. As a kid playing Minecraft, it always felt so big. This game has been loved by millions all over the world for years now. Minecraft. Ингээд компьютероор хиймлээр зохиосноос яг ингээд орчныг нь бодитоор хийхлээр илүү Full of opportunities for adventures. хямдхан тусдаг юм лөө. Person's journey is different. When we Энэ харалт амгаацаад Minecraft-ын жинхэнэ мод бас. Let's bring our fun story. It's very intentional that this Компьютер movie биш. is called Жинхэнээсээ a хүмүүс хийсэн. Minecraft movie as opposed It's been really exciting taking things that Яа, are тэр part блок of the блок жинхэнэ community's байгаас lives and trying to adapt Өвсөн ч гэсэн. За, үүсэж явах та тий. Үүсэл угаасаа л үүсэж. This world has become Diamond using block all байна. of the elements Араач of the тий. video game. Sakura мод Everything's cubic, so square trees, square Бүгдийг fruit, ингээ хүмүүс square гар аргаар trees, хийсэн. square grass, square flowers. The players had a big influence on the movie. We asked Mumbo Jumbo to help us. He wound up building quite a bit. This was something that I actually worked on with Jared. Cactus is Cactus. being launched as the Minecraft player. We know how precious this is to a global gaming community. We're so excited to be able to share this. Minecraft is one of the biggest, beautiful worlds you can make. Yeah. This movie is a joyful celebration of everything about Minecraft and creativity. That's one of the great things about Minecraft. You want to survive, you got to be creative. Now follow me! За, тэгээд энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд киног нь гаргахлаар үзнэ гэж бодсон явж байгаа. За, bye bye.